авч ирэн салж байгаа. Би салалтын тухай яриагүй байл. Чиний нүд тавхын эргэж ирэхгүй л бэлдээ явсан. Ирчин ч гэсэн энэ салалтыг эсэргүүцэж байгаа шүү дээ. Гэрийн хүч зөвөр үү? Ээж ам сайн байна. Энэ амьдралд хэр хайртай гэж чинь илэрхийлэл. Чи нэг л удаа анзаарсан бол тэр бүх зүйл чинь яг чиний дэргэд энэ гэрт байсан юм за. Гэхдээ хамгийн хайртай хүн чинь байхгүй болч байна. Энэ амьдрал сайн сурсан төлөө цаг хугацаа хэрэггүй юм. Хурцлараа би явах хэвээр. Хамстаа өрөөсөн 16 жилийн бодож хүүгээ ойлгоод энэ хөсөлтэй юм биелүүлээд өгч. Гэвч чи хэвээр тэнд ухаал явчлаа. Би ч хамтаа энэ амьдралыг эцсийн хүртэл хамт явмаар байна. Тэгэхээр энэ тохиолдолд 3 сараас илүү байна гэдэг хэцүү. Хүн л юм чи хайрлаж дурлаж хагцаж сал. Ийч нь хайр гэдгийг ойлгож байна. Алдсан ч онсон ч тэр миний бүх юм. Өдөр болгон буруу хараад хевтсэн эмэгтэй араас хүүтэн дэвсгэр дундах тийм ч гоё байдгүй. Цагаан эсээр хайр болгон зурсан юм шүү. Чиний хамгийн сүрлч юмсэлтэй сүмсэж мартахааргүй. Ясан дээр минь хайр ухагдал, бүшин дээр минь цэцэг өргөөр гэсэн ч би хайртай. Уран сайхны кино 10 дугаар сарын 6-наас бүх кинотеатруудаар.